Тэгэхээр Монгол Улсын сургууль 2010 онд федерал үүсгэсэн. Тэгээд системийн соёлын ямар үйлчлэгтэй Цэцэн хааны соёлын өөрсдийн ерөнхий суурийг хичээлсэн байна. Тэгээд энэ ерөнхий суурь гэдэг нь улсад одоо Монгол Улсын их сургууль бүхний суурь хичээлдэг юм аа. Тэгээд байгалийн ухааны сургууль гэдэг нь бол манай сургуулийн ер нь бол байгалийн ухааны сургууль ажилласан байдаг. Тэгэхээр зураг нийгмээс санал болгодог хичээлүүд байна. Математикийн хэлнээс сурах хичээл, физикийн хэлнээс сурах хичээл, асуун хэлнээс сурах, химийн хэлнээс хоёр яг таван хэлнээс. За энэ хичээлээс санал болгосон 14 хичээл. За тэгээд энэ хичээл хацаа хахад бол ерөнхийдөө байгалийн ухааны сургуультай. Тэгээд бидний ямар датаа байсан гэхээр 2020 онд аваад намайг хоёр их заасан. Нийтлэн 100 заасан. Тэгэхээр аваад хичээлийг хийгүүлсэн. Тэгээд Монгол Улсын хичээл хичээлүүдээс сонсон байна. Тэгэхээр нэг тофон хаваад физик зүйн байсан. За тэгээд ер нь бол энэ хичээлийг хасбын сонсон байсан. Тэгээд тэр бүрээ өөр дараа гэсэн артистсэн байгалийн ухааны хичээлүүд учраас энэ бол энэ хичээлийг судалж байгаа оюутнуудын ялгаатай сургуулиудаараа хичээлийн жил өөрсдөө ялгаатай байх байх гэсэн ялгаатай байгаа гэсэн ийм анхны сэтгэлээр судалгаанд орж хэлсэн боловч энэ мэдсээр их жагцсан үзүүлсэн гэхээр ерөөсөө суралцагчид аль хичээлээр байсан гэсэн, сургуулийн явц байсан гэсэн, аль хичээлийн жил байсан гэсэн, ямар хичээлтэй байсан гэсэн бүгдээ нэг ижил бүлийн одоо тань хөлтэй байгаа гэсэн. Энэ бол их үрдүгээс л бидний гарна. Тэгээд одоо манайс хийж үзэх юм зүйл. Ер нь бол энэ хийх тэгээд таанаас дээш бас өөрөө хань болох юм. Хичээлийн дунд намайг Ние сэтэл бол тэрнээ нэг спан ийм олон хүн байдаг. Тэр ерөөсөө бидний яг тэгээд дараа заалт өгсөн. Тэгээд цаашдын журмаар ашиглаж бидгээр хичээл таамагласан хэрэгтэй. Анхаарал математик физикээр хийхээс нан данаа авдаг. Эсвэл хамтын физикээр тэгж юм гараад юм уу? Айгуу авахсан хэлэлцтэй байсан. За багт нэг өндөр арай намт штэ ер нь халдсан бол бүгдээрээ сайн. Нойл оноо бол ажиглалыг үзэж байдаг. Жин цааны бүлэг үсгэж байдаг гэсэн. Тэгээд ер нь бол суралцагчид хоёр бүлэг хуваацдаг нийт зургийг хараад суралцагчдыг сургуулиудаар жишээлбэл нөөцөө сургуулийн дээрээсээ хурд дээрээсээ сургууль байгаа гэж байна. хүмүүс энэ дараагийн нийгмийн хандлагын тэгээд юусоо энэ наадмын зургийг илэрхийлж байгаа. Аль сургуулийн сэвчээс авахгүй. Нөгөө нойл оноо хүмүүс нь аппараа хичээлийн хэлбэрээр хийнэ. Ерөөсөө ингэж хайр. Аль самбарсан гэсэн аль хаан байсан гэсэн нөгөө өөрийнхөө холбоотой янз бүрийн юм багтдаг. Өөрийнхөө холбоотой хандлагыг хичээл нөгөө person community гэсэн хэрэгээр найраад эсвэл адилхан. Тэгэхээр ерөөсөө эмчнээс бид нарт одоо ингээд ямар нэгэн ийм хүүхдүүдийг ингээд хоёр бүлэгт хувааж тавих тийм нэг одоо хүч зүйл байна гэсэн одоо дүгнэлт гарч байгаа юм байна. Тэгэхээр энэ зүйлээ асуух хамгийн түрүүнд бидний бодож олсон зүйл юу байсан бэ гэхээр энэ Есүс болсон оноос батаад байгаа юм байна гэсэн таамаг гарсан. Яг тэгэхээр одоо бол Монгол Улсын сургууль 480 гэсэн оноо үгийг байдаг. Зарим институтууд 500 600 болсон. Тэгээд Есүс болсон оноо мэдээж байгаа байхад бодоод
хамтдагсан. Мөн салбар нөлөөлсөн амгалан бичүүлсэн. Эндээс судалгүй өөрөө сэтгэл өөрөө нөлөөлөх гэсэн. Ингээд юм. За тэгээд хамтдаа шалтгаан дэлгэн дураар зүйл болжээ. За одоо энэ чинь бид нэр яшин босгоно бид нэр даасан хаан харж байгаа хат гэдэг байгаа. За энэ үсгийн X гэж байгаа юм. Тэгээд үс нөгөө нэг хөрөлтөө хамаач бас өөртөө шилдэг гэж магадгүй шүү. Яг үнсгэлээ гэсэн. Тэгэхээр тэмцэл үнсгэлээ оноо. Сот тэмцэлтэй нөгөө ердөөс хэлцэх юм байна. За тэгээд энэ болохоор ухааны салбар нийгмийн ухааны салбар юм. Ногоон өнгө хүмүүс тэгэхээр ба ер нь одоо хүмүүсийн ухаанаас маш амартай ийм ялсан байгаа гэж бодсон. Батсан боломж эндээс хатаад то бидний мэтээр ешин маань өндөр смаа үзүүлэлт тавьдаг. Нөгөө зараас дэш ешин маань байгаа смаа нар одоо нөгөө нар сэтин энэ зүйлс. Ингээд энэ за дараагийн хүмүүст тэгээд тамаас төсөөлж шалгаж шүү би тайлбарлах зорилгоо. За дараагийн хүмүүст төсөөлж байгаа. Өөрөөр хэлбэл бид чинь яг байхны одоо суурь зэвлийг судалгаанд оруулсан. Тэгэхээр даасан ухааны салбар хүн сайн нэг нөгөө нийгмийн ухааны салбар хүмүүсийн ухааны салбар нөө хийх шахаад гэсэн. Ийм одоо үсэг ингэж so тэгээд салбарын нөлөөлөлт бүртгэх юм заасан. За дараа нь судалгааны нөлөөлөлт байгаа юм шүү. Стратеги модод информатик үсэг зөвхөн байдаг. За тэгэхээр энэ дээр ондог ба. За тэгээд бусад гайвал чигээр амархан баг. За тэгэхээр мэдээж информатик салбарын суурь яг информатик ууралчиг зөв таана. Асыг хамаагүй юм байна. Босод хичээлүүдийн жишээлбэл нөгөө амархан гэдэг зөв ууралчиг яагаад тийм өөрөө юм чинь бэрээ нэг хэлсэн бараг пас хийж байгаа юм байна. Тэгээд синдээ нөгөө нэг хитэн хатсан юм байна. Тэгээд нөгөө нэг амархан хатсан ууралчиг нөгөө нэг хүнд наад чиглэл. Ерөөсөө бид нар бас танаас айдгүй нэг зүйл байдаг гэсэн шүү дээ. Ингээд судалгааны нөлөөлөлт бас байна. Тэгээд ингээд өөр одоо нөлөөлөлттэй бидний одоо харилцаатай асуудлыг хариуц одоо хаан бичиг болов гэсэн. Тэгээ одоо ингээд шинэ хүмүүсээр болсон. Тэр нь ахтар одоо нэлээд боломжгүй учраас нэг хэлж байна. Энэ суралцсан ханаад зөрүү хардаг байх магадлалтай. Тэр юм шиг юм гараад байна. Шаардлага харилцаа юм тийм зүйлс яаж явагддаг гэдэг чинь ихэд сургуульд өөр шиг байна. Тэгэхээр нөгөө дөнгөж хичээлээ төгсөөд ирсэн хүмүүс ялангуяа ердөөс хэрэгжиж ирээд шинийг процесстэй үздэг хичээлүүд байна. Тэр хүмүүсийн хувьд ихэд сургууль суралцсан гэдэг тэр нэг шин одоо харцаа шин хэлбэр юм тийм тэрийг гэсэн зөвхөн тэрийг одоо сайн хэлж болно шахах. За ингээд дүгнэлт нь одоо яг хамт заасан гурван одоо зөвшөөрөгдсөн боловч бидний асуултын хариулт нөлөөлөх биш юм шиг байгаа. Гэхдээ дөрөвдгийг болсон яаж хийсэн юм. Тэгээд энэ нэгээс хатвал Монгол Улсын сургуулийн зүгээс одоо бичгээр авчид суурьчилж ирж байгаа хүмүүсд ориенташн хэлбэртэй шилжих хамт байсан юм хэлбэрийг системийн хэлбэг биш юм.